ажлын хэсэг нь удирдлагын төлөвлөгөөний дагуу ажиллаж дараах санал дүгнэлтийг гаргаж байна. Үүнд нэг хууль тогтоомжийг босронгойлгох чиглэлээр биеийн тамирын спортын салбарыг Монгол Улсын ерөнхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд шилжүүлсэнтэй холбоотойгоор холбогдох хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах асуудыг судлан шийдвэрийн төсөл боловсруулж улсын хурлаар хэлэлцүүлэх. Спорт шинжилгээ ухааны хөгжүүлэхээр төрөөс биеийн тамирын спортын талаар баримтлах бодлого, биеийн тамирын спортыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөр тусгагдсан зорилтыг хэрэгжүүлж, спортын анаах эрдэмтгэлгээний төвийн спортын шинжилгээ ухааны судалгаа шинжилгээ туршилтын ажлын төв болгох. Эрдэмтэд судлаачид нэг шаардлагатай олон улсын стандартыг хангасан судалгаа шинжилгээний тоног төхөөрөмжөөр хангаж, эрдэмийн ажилд ашиглах боломжийг бүрдүүлэх. Түүнчлэн эрдэмтэд судлаачдын судалгааны бүтээлийг олон улсын түвшинд эргэлтэнд оруулах дэмжлэг үзүүлэх тогтолцоог бүрдүүлэх. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 9.1.12-т магадлан итгэмжлэгсэн спортын клубт идэвхтэй хөдөлгөөн, спортоор хичээлэх үйлчлэгээний зардлын төлбөрийг эрүүл мэндийн даатгалын сангаас хариуцлага байсан зохицуултыг сэргээх асуудлыг судлах. Тамирчны ёс зүйн сахилгын зуршил гаргасан тохиолдолд төрөөс олгож байгаа санхүүгийн дэмжлэг урамшуулыг төвтгөлзүүлэх, зогсоох асуудлыг биеийн тамирын спортын салбарын холбогдох журам тусгах, тамирчны ёс зүйн дүрмийг шинжилэн баталж мөрдүүлэх талаар холбогдох арга хэмжээ авах шаардлагатай байна. 2. Төсөв санхүүжилт хөрөнгө оруулалтын чиглэлээр биеийн тамирын спортын салбарын улсын төсвийн санхүүжилтийг үр дүн суурилсан тогтолцоон шилжүүлж, орон нутгийн биеийн тамирын спортын байгууллагын үйл ажиллагааг иргэд рүү чиглүүлэх, иргэдэд үзүүлэх биеийн тамирын спортын ажил үйлчилгээний нэг төрлийн нэмэгдүүлэх, спорт шинжилгээ ухаан, технологи, инновацийг нэвтрүүлж, иргэдийн бие биедрын түвшинг сайжруулсан ажлын үр дүнгээр санхүүжилт арга хэмжээг авч хэрэгжүүлэх. Төрөөс баримтлах бодлогын баримтчгүүдэд спорт шинжилгээ ухааны хөгжүүлэх чиглэлээр тусгагдсан зорилт, арга хэмжээг эрчимжүүлж, шаардлагатай санхүүжилтээр улсын төсөвт дэмжлэг үзүүлэх. Монгол Улсын 2021 оны төсвийн хууль заасны дагуу төсөвт өртөг магадлалын нэгдсэн дүгнэлтээр баталгаажиж нэмэгдсэн санхүүжилт үн бага дүнтэй батлагдсан болон санхүүжилт огт батлагдаагүй спортын салбарын зарим төсөл арга хэмжээний үлдэгдэл санхүүжилтийг Монгол Улсын 2022-оос 2023 оны төсвийн тухай хуулийн төсөл тусгаж ашигладаг бүрэн оруулах. Монгол Улсын төсвийн хөрөнгөөр 2010-аас хойш он дамжин хэрэгжиж байгаа зарим дөрвүүдийн спорт цогцлборын төсөл арга хэмжээний үлдэгдэл санхүүжилтийг Монгол Улсын 2022 оны төсвийн төсөл тусгаж ашиглалтад хүлээн авах ажлыг шуурхай зохион байгуулах. Биеийн тамирын спортын салбарын улсын төсвийн санхүүжилтийг үр дүн суурилсан тогтолцоон шилжүүлэх асуудлыг 2022 оноос үе шаттай хэрэгжүүлэх. Спортын анаах ухаан эрдэмтгэлгээний төвийн үйл ажиллагааг хүний нөөц тоног төхөөрөмжөөж бэхжүүлэх, спортын холбоо орон нутагт байгаа өсвөрийн шгшээ багт хурц ажиллах нөхцөлийг бүрдүүлэх, шаардлагатай төсвийг жил бүр тусгах. 3. Бусад асуудлын талаар биеийн тамирын спортын салбарын төрийн байгууллагын өмчлөлт байсан газар барилга байгууламжаа маргааныг шийдвэрлэж, төрийн өмчөд буцаан авах асуудлыг холбогдох хууль тогтоомжийн хүрээнд шуурхай шийдвэрлэх. Олон улсын стандартад нийцүүлэн биеийн тамирын спортын хос мэргэжилтэн бэлтгэх тогтолцоог бий болгох. Биеийн тамирын багшийн мэргэжил дэвшлэх сургалтын хөтөлбөрийг биеийн тамирын багш нарын саналыг үндэслэн боловсруулж, төрөлцсөн сургалтыг спортын тодорхой төрлөөр явуулах хэрэгцээ шаардлагыг тусгах. Өсвөр үе залуучуудын бие биедрын боловсролыг сайжруулахад анхаарч, ерөнхий боловсролын сургуулийн биеийн тамирын хичээлийн болон биеийн тамирын дэд сургуулийн багш дасгалжуулагч, арга зүйч бэлдэх сургалтын хөтөлбөрийн агуулгыг боловсронгой болгох. Суралцагчдыг спортын секц дугууланд хамран суралцуулах, болцоог бүрдүүлэх талаар холбогдох арга хэмжээг авч хэрэгжүүлэх зэрэг болно.